2-р тойрог зам төсөл. 2-р тойрог зам төслийг 2028-аас 2030 онд хэрэгжүүлэхээр төлөвлөж байна. Энэхүү авто замын сүлжээ нь нийт 2132 км урт бөгөөд хотын зүүн болон баруун бүсэд гэр хороолол дундуур авто замын сүлжээ багтай уулархаг бүс гол цэргийг дайран өнгөрнө. Төслийн техник эдийн засгийн үндэслэл урьдчилсан зураг төсөл боловсруулах ажлыг Гуандун мужийн зам тээврийн төлөвлөлт зураг төслийн хүрээлэн групп хувьцаат компани гүйцэтгэж байгаа бөгөөд 95% гүйцэтгэлтэй байна. 2-р тойрог зам төсөл хэрэгжснээр хотын замын хөдөлгөөний системийн багтаамж 20-25%-аар нэмэгдэн мөн иргэдийн зорчих хугацаа 30%-аар багасан, төвийн бүсийн төвчрөл 10-аас 25%-аар буурахаас гадна зам тээврийн нөхцөлийн тоо 30%-аар буурах тооцоолол гарсан. Төсөл хэрэгжснээр газар чөлөөлтийн хүрээнд 2000 орчим яндан устж, үүнийг даган төвчрөл буурснаар агаарын бохирдол болон шатхууны хэрэглээ багасна.